2017 онд манай Түдэвтэй сумын 90 жилийн тохион. За энэ аваа өгтөж доктор Гэрхөөс активж бий зөвш маань Түдэвтэй ер номын хандивын аймгийн төлөөсөн байна. За энэ одоо санал сайхан санал ашиглах энэ утгын дүүгөө шаяу өгсөн өгдөг. Алархан дэмжиж энэ номын аймгийн төлөөсөн байгаа юм аа. За ингээд бол энэ жил одоо бас манай Усгүй аймгийн боловсруулалтын байгууллагын аа болсон энэ аваа өгтөжтэй гурван одоо ном би өөрөө оролцоотойгоор бүтээсэн байгаа. Энэ гурван ном нь бол сургуулийнхаа ном гэсэн хэлж байна. Энэ ном дотор бол энэ сургуулиудын дүү дээр нь бол одоо багш нарын ажлын арга туршлага сайн сургуулийн хэрхэн хэрэгжих вэ гэдэг асуудалтай олон сайхан зүйлүүд болсон байгаа. Энэ ном одоо манай багш нарын бас гараа болоход хэрэгтэй зүйл яа гэж бодож байна. А эхлэлний тухай эхлэлтэй холбоотой бол бид хэдэн одоо ном сургуулийн хаана тэгэхээр энэ нь бол зөвхөн чухал Монгол үтгэлийн хэлний зүй гэдэг нь бол чухал юм байна. За мөн одоо цэнгийн дэмий зургаа хэл төрөлтгөр хийж байгаа бол таа. За дээр нь Монгол улсын хөдөлмөрийн матергавын төгс эсэдэн багшийн одоо бичлэг бид хүнд үлдээс миний Монгол үтгэл гэдэг чухал юм байна. За ингээд одоо мөн Монгол хэл бичгтэй холбоотой хэд хэдэн юм хурал номнууд байгаа. За энийг одоо яг нь Монгол үчгийн номнуудыг бас ингэ зориулж байна гэхээр зэрэг бид өхөн бол одоо бас сургуультай энэ Монгол хэлний комьюнитиг одоо манай 1981 он 8 дугаар төгссөн хүмүүсээр багвараа бас энийг байгуулахдаа санал гаргаж байгаа гэсэн хэлний номнуудыг бас нэгэн цуглуулсан байгаа. Энийг одоо бас манай санд авах гэж байна маа. За дээр нь бол Монголын түүхийн хурангу гарсан байгаа. За энэ бол нэг хэлбэржүүлсэн сургууч хэлбэрээр одоо гарсан. Ийм одоо хамгийн зүйлүүд энэ Монголын түүхийн сургууч номыг бичиж байгаа ертөнцийн доктор гэдэг энэ ном одоо бас сургуулийнхаа номоос одоо энэ гэж байна. За мөн одоо бас энэ хөгжлийн урлагийг дэмжигдэн дэмжиж энэ ятгах хөгжлийн гарын хаалт байна. А дээр нь бол одоо энэ баялаг сайхан номын сан бол баг гэж бодож байна. Ингээд бол нийт хүүхдүүдийн сурагчд төрөлтөө юм одоо дуунартаа энэ гретинка ширийн номын бас 8 боцоо болоо гэдэг болсон. Тэгэхээр ингээд бол бас энэ аймагтаа бас аймаг ам хүүхдүүдтэй бас энэ дуутаа энэ номын сан гэдэг бас маш хэцүү болсон. За ингээд энд амьдуу аянд нэгдсэн хүмүүс бас дараагийнхаа хүмүүсийг өгөрэй. А өрсөн хүмүүс нь цаашаа одоо босод хүмүүстэй мэдээлэл өгөх гэдэг юм. А урлага дамжуулаад явах чартай. За ямар учраас бол энэ номын аянд дэсэ гэж одоо дараах хүмүүсийн хувьд байна. За өнөө өмнө Улиастай хотод ажиллаж байгаа осууд. Завхан аймгийн засагтар Бацаахан дараах хүмүүст өгч байна. За Завхан аймгийн босрол соёл урлагийн газрын дараа ганц шин мэрэгжилт нь наран гэрэл. Манай төвдөөс юм байна. За Завхан аймгийн санхүүгийн сайд давтлын алтны уусан хат байцаач батгүй. Нарын хатаас аймгийн төвчлэн хүмүүсийг намайг хэлжээ. Өчвэн. За сумын ажиллаж байгаа хүмүүсээс бол сумын засаглал тайлбар бацаа. Ургуулын захирал Ямтар. Ортын менежер Алтан сууд гарыг энэ нь хэлж. Энэ одоо энийг одоо сумын дараас өрнүүлж гэж өчвэн. А Улаанбаатар хотод бол манай багш бол 2 очир утгаар уурсан. Тэр их сайхан тагалтай хүлээж авсаа баяртай байгаа. Айнгад одоо Монгол Улсын урлагийн гарац үзүүлэлт өргөжлөн зөвхөн цэвэр автан ахыг байна. Эрдэнэ хотод бол одоо байгаа. Манай Орхон аймгийн нутгийн зөвлөлийн дарга гарац үзүүлэлт өргөж энэ одоо нөгөө аймаг орцоцоо гэж одоо ойлж